Подкаст эхэлж байна. За өнөөдөр бид тун одоо сонирхолтой хүн дээр бүр зочилж ирэн одоо подкастаа эхлүүлж байна. За өнөөдөр би одоо баг ах дээрээ ирчээд энэ би баг ах гэж хэлэх бол илүү их дуртай. Хүмүүс бол таныг бол Соёзаки баги гэдгээр бол Соёкасагийн баги гэдгээр бол одоо Стокгольмын дийлэнх монголчууд бол мэдж байгаа хаа. Тэгэхээр бол та нэг манай подкастыг сонсдог улсуудад нэг товчхон өөрийг нэг жоохон танилцуулахгүй юу те хизээ энэ шивэд Стокгольм хотод ирчвэ. Тэгээ яагаад энэ нэртэй холбогдчихо те энэ нэг. Тэгэхээр ер нь таны бол бүр залуугийн мөрөөдөл гэж энэ гэж ойлгож болох уу? Нэг тийм хол шүү дээ юм нээсч тийм. Хүмүүс бол одоо тэр дундаа Монголд байгаа монголчууд бол сүшиг хэрэл нь түүхий загас гэж ойлгоод байдаг шүү дээ тийм. Тэгэхээр түүхий загсыг яаж идэж болж байгаа нь хотоод нь зүгээр үү нэ тэр гэсэн нийтлэг ойлголт яваад байдаг тийм. Та энийг нэг нэг цаагаач. Монголд Монголд байгаа одоо тэр хөвсгөл нууранд байгаа тэр загсар сүшиж болох уу? Тэгэхээр захс захс бас ялгаатай амт нь ялгаатай байгаа даа тий. Өөр өөр. За. Гараараа мэтэр. Хөлдөөцөн байгаад гисгээгээд өх. За ингээд тэгэхээр яагаад би энийг ингээд нөө подкастын эхэнд ингээд ярьцсан бэ гэхлээр одоо таны амьдрал бол одоо энэ загастай. За тэгээд энэ Шведийн Стокгольм хотод байрлах энэ ресторантайгаа бол бүгд ингээд салшгүй холбоотой боллоо тий.
За тэгэхээр Монгол хүн ингээд энд ресторанг байгуулад энд ингээд шивээдүүд ингээд түүхий загсаар хооллоод ингээд ингээд явж байгаа. Ер нь бол таны амьдрал багасаа ингээд явж байгаа. Өдийн насанда ингэж гэсэн бодож исэн үү аль эсвэл үгүй тийс өөр юм эргэцсэн байна уу? Энийг л одоо сонирхоод байна л та. За. Сайн үнийг дагаж үзье. Монгол одоо зөндөө хүмүүс бас Стокгольм хотод өөрсдийн гэсэн яг ресторануудаа нэг л яваад байна л та тий. Таныг нэхээс ч өмнө байсан, таны нээсний араас ч бас ресторанууд бас мэрсэр нэгдэл ингээл. Та ер нь бусад Монгол одоо ресторану яг энэ үйлчлэгээ бол бусад ресторануудаар ор судалгаа хийж ирнэ явж үзсэн үү? Тэдний ер нь сүшиг гэдэг идэв. Цаг хугацаагаар харуул. Энд байгаа Монгол ресторан. Өөрөө юу? Яа. Mm-hmm.
тийм байх тий. Нэр өөрийнхөө өөрөөсөө илүү хийж байгаа тийм хүмүүстэй уулзаж учирж тэдний хийж байгаа юмнуудыг л харах хэрэгтэй юм байна тий. Тэр чинь л одоо тэр хүнд хамгийн их юм өгөөд байгаа юм биш үү? Ер нь бол За тэгээ сая бол маш том наадам боллоо шүү дээ. Ресторануудын дунд тий. Тэгэхээр энэ наадамд бол би бүр баярлаад бахархаад байгаа байхгүй танаар. Монгол хүн энэ баг анхных нь тий шагналын. Монгол хүн Монгол хүний ресторан энэ шагналд одоо нэгдүгээр байрыг авчлаа. Тэгээд энэ шагналынхаа талаар жоохон тодруулаад хэлэхгүй тий. Хоолны тал арах шүү дээ тий. Үнэндээ таарсан ч их л сонин мэдрэмж төрсөн. Энэ одоо бусад өрсөлдсөн ресторантаа өрсөлдсөн ресторанууд бүгд суши ресторанууд байсан уу? Үгүй юу. За тэгвэл баг суши ресторанаас дотроос ганцаараа гараад ирсэн биз дээ. Ер нь бол. Тэстэй. За. Тэмэт.
За тэгэд энэ шагналыг авлаа. Авснаас хойш одоо өөрчлөлт тэр одоо өмнөхөөс өөрчлөгдсөн тэр мэдрэмж гэдэг юм уу? Эсвэл тэр юм юу болов? Ресторанны хувьд хүмүүсийн хандж байгаа хандлага юу гэдэг тэрийг сонирхоод байна л та. Игнэнд норчлаа шүү дээ. Шагнал гэдэг чинь ерөөсөө ер нь нэг талаасаа бодход ер нь тийм юм ба штэ. За энд төвшөнд байна аа. Эний чинь үнэлээ бид нар шагнал өглөө. Одоо энээс цаашаа энээс ахиулаараа нэг ингээл хадгалаа яваад иж болохгүй гэтгэл подтекс цаана яваад байна тийм үү? За энэ шагналыг бол шивэдийн шивэдийн арт хүм бол өөрсдөө мэдж байгаа яг өдөр тутмынх нь одоо энэ хэвлэлээс гаргаж байгаа том наадам тийм эндээс бол энэ шагналыг өгч юм. За тэгвэл Монголд монголчууд маань ер нь яаж хүлээж авч байна? Энэ талаар ер нь мэдээлэл мэдлэг Монголд байгаа монголчууд маань ер нь энэ талаар мэдж байна уу ер нь? Яг энэ цохиг ясны байгуулгын улсууд нь мэдж байна уу ер нь? Та ер нь дуулахсан уу? Хм. Энд ч одоо дэлхийн хэмжээний одоо шагнал шүү дээ. Тийм. Бүлийн зөвшөөрөл хэмжээ. Хм. 2018 оны шагналыг авсан ресторан гэх тээ. Хоол идчих тэр орой болоод би бас бодож байгаа маа одоо дэлхийн өнцөг булан бүрт манай монголчууд амьдарч байна. За тэгэхээр нэг үе утх юм бол бас хөлөө олоод ингээд тэндээ сууршаад ингээд бас боломжоороо бас ингээд манай монголчууд маань одоо тэ тухайн орныхоо одоо юу нэг нийгэмдээ одоо нэгэн хөл зэрэх зүйлээ талхаад эхэлсэн байна. За тэгээд дээрэс нь тань шиг ингээд тухайн орондоо ингээд бас Монгол гэсэн нэрээ гаргаж байгаа тодорхой одоо хүрээлэлд одоо өөрийнхөө Монгол гэсэн нэрийг гаргаж байгаа энэ улсууд бас ингээд байна. Орон орон жүрн бол.
Энийг Монголд байгаа яг тэр нэг зохион байгуулалтны байгууллагууд нь салбар салбартаа энийг нэг анзаарч хараа. Тэр улсууд өшөө илүү Монголоосо тэр улсуудад урам өгөх юм бол энэ улсууд бас өшөө цаашаа явах хүч болох юм болов гэж би боддоо шүү дээ. Энэ зүг биз тээ. За. За одоо тэгээд таны зорилго одоо цаашдын 2018 онд энэ шагналыг авчлаа 19 20 он одоо ер нь юу төлөвлөж байна? Юу мөрөөдөж байна? Тэрийг нэг сонсъё л та. Одоо та ер нь цаашаа нөгөө жинкэн одоо яг үлгий болсон тэр Японд нь очиж жинкэн нөгөө нэг мундгуудтай нь бас нэг өөрийнхөө ресторанынхаа нэрийн өмнөс тэнд бол бишгүүдэл одоо энэ сүшиний чиглэлээр юм наадам тэмцээн хурлдан болдгоо хэлвүүтэй. Тэр мэд нь орё гэсэн тийм төлөвлөгөө юм юу вэ? За. Цаанаас л уралдуулаад ах юм гэдэг. Хоозад. Бүр Японд очиж. Суши ирсэн. Хоозад. Энэ чинь бас л урам өгж байгаа шүү дээ, тий? Тэгэл одоо таны Монгол гэж хэлэхэр чинь бас тэгэл. Оо за за. Бүтээгдэхүүнээсээ бас. Таны яриа нь бас энэ суумо гэдэг юу их орж ирээд байна л та. Юу нэг яагаад энэ суумо гэдэг?
Монгол бүхөөс илүү их сонирхоод байна. Илүү их сонирхож байна уу юу? Тэн бүр илүү сонирхолтой юм шиг те. Хоёр мянга хэдэн он гэж байна? Оо, за тэгвэл бас нэлээд удаж байгаа юм шүү дээ. Тийм ээ. Бүх. За тэгэд 2001 оноос хойш ингээл та чи өмнө бол бас Америкт байсан гэж хэлсэн шүү дээ, тий. Тэгэхээр ингээл Америкт байлаа. За дараа нь ингээд Шведийн нийслэл Стокгольм хотод ирлээ. Ингээл гадуур ингээл яваад хэр мэдээж сурж байгаа, харж байгаа. Бас ингээд толгоорууга хийж байгаа тийм юмнууд бол бас нэлээд байгаа үз. Та тэнцэнээс нэг хэлээч. Манай монголчууд нэг энэ дээр ингээд байна аа, монголчуудаа нэг юм байна гэдэг юм байв. Гадных ингээд болоод ах юм гэсэн. Одоо энэ гадны нутагт ажиллаж байгаа ажлынхаа ачаад бодохоор тэр нэг энэ зан чанар таны энэ хэлээд байгаа юм бол Монголд байгаа монголчуудад юм жоохон дутагдаад байна да тийм юм. Яг л хийж байгаа юм да эзэн болохгүй байна. Яг таны хэлдгийг нэг үлсэж өгөхгүй байна тийм. Тэгэл өдрийг л биш яг нөө таны хэлж байгаа тэр нь үлсэх гэдэг чинь олвол яг нөө хийж байгаа ямаараа үлсөө. Хийгээ тэрийгээ цаашаа судлаа гэдэл байгаа шүү дээ тийм. Яг тийм зарчмаар л нэг үлсэхгүй нэг өдрийг арах цагаал ажиллаа хийсэн болоод ингэ дуусгаад байна. Тэгэхээр өөрөө хөгжихгүй нэг тэрүүхэндэл байгаад байна уу та. За. Энэ бол таны олж авсан судалгаа. Бас болохоор юм байна шүү дээ тэргээл те. Mm-hmm.
Одоо та Монголд очих юм бол юу хийх вэ? Одоо бол шал өөр баг явах бол очих нь дээ. 2000 оноос өмнөх баг явах бол шал өөр болчихсон байна шүү дээ. За. Тэнд хэрвээ суши ресторан нээвэл өөр ресторан ч юм уу? Тэр л одоо хамгийн чухал болчиход байна шүү дээ. Монгол жир нь одоо яг сүүл таныг очиход юм бэст гэсэн ресторан юу байна? Таних. Сэтгэл гаргаж хийсэн хол. Тэгтээ. Бүр харамсаад бүр ингэ тавган дээр янзын гой болгоод тавьсан хол чи эвдээд идэнэ гэж бодохоор л бүр сүшин дээр тэр нэлээн харагдаад их шиг байгаа юм аа тий. За ингэ бид хоёрын подкаст бас нэлээн бас яваад дундруугаа орсон байна. Тэгэхээр би одоо сүүлийн одоо хормыг бас таны бас нэг үзэл бодлын талаар дээрээс нь бас нэг тэр дундаа монгол хүн юм чинь монголынхын талаар боддог бодлоодын талаар сонсхийг хүсэж байна. Болно үст тий. Тэнтэй бас энэ талаар ярмаар санагдаад байна. Тэ? Тэгэхээр та бол өмнө нь монгол дахтаа бол за цагтаа шал өөр алба ашигддаг байла. Шал өөр мэдрэлээр ажилддаг байла, тий. Тэгээд одоо яг 2018 он болж байна. Тэгэхээр яг таны ажиллаж исэн үеийн цагдаагийн одоо тэр одоо мэдээж л одоо мэрэгжил нэгт нөхдөвтэйг бол одоо холбоотой л байгаа шүү дээ, тий. Энэ байдал одоо өөрчлөгдөж юу яг л хэвэндэл байна уу? Манайд л өөрчлөгдсөн байна уу? Яг таны салбраар одоо ингэ жишээ татаад харахад ажиллаж исэн салбраар. За. Харин сүүлүүд Монголын талаар мэдээ юу өдөр харж байгаа юм, Монголын нийгэмд юу болж байгаа, яаж байгаа гэсэн мэдээ өдөр нь утсан юм. Хар бараа. Зөв зөв тий. Бид нар манай Позитив Монголи бас нэг иймийг л одоо гадны одоо нутагт амьдарч байгаа монголчуудаас сонирхоод асуувал бид нар гадны нутагт амьдарч байна тий. Энэ амьдарч байгаа хугацаанд эх орныхоо хөгжилд бид нар ер нь юу хийвэл яавал ер нь хувь нэмрээ оруулж чадхаар юм шиг танд юм бодогддгоо.
За мэдээж бол ингээд тухайн амьдарч байгаа нөхцөлөд таньшин ингээд тий Монголынхоо нэрийг одоо энэ тэмцээн уралдаанд ингээд яхаар чи мэдээж хамгийн түрүүнд бол Монгол гэдэг нэр л одоо хамгийн түрүүнд л гарч байгаа шүү дээ. Тэр улсуудад хамгийн түрүүнд толгоонд муугаад тэгээд тэр хүмүүсийн сэтгэл зүрхэнд одоо энэ жилийн 2018 оны шилдэг одоо энэ төрөлдөө Монгол эрсдрийн авсан шүү дээ гэдэг юм л яригдаж явж байгаа шүү. Энэ бас нэг л хувь нэмрээ оруулж байгаа нэг хэлбэр. Инээс гадна өөр өөр гэсэн. Таны бодлоор яавал бид юу нэг 20% хувь нэмрээ оруулах юм. Сэтгүүлч нь За тэгээд одоо подкастын хам төгсгөл таны одоо ярих гэж бодож байсан чинь юм уу эсвэл өшөө одоо тий Монголчуудаа хандаат ч гэдэм үү эсвэл өрөөхтүүдэд хандаат ч гэдэм үү ээж аавтай хандаат ч гэдэм үү хэлэх энэ бол ингээд мэдээ түүх болоод үлдэх ийм алтай хорон байгаа энэ бол ингээд манай энэ дөр бол ингээд үүрд хадгалагдана бас танд ингээд хадгалагдаад үлдэнэ энэ хоёр эргээгээд 25 жилийн дараа 10 жилийн дараа сонсоход нэг юм ярьжээчтэй ингэсэн биз дээ эдрийг бодлох юм таны гоё юм хэлээч төгсгөлт нь гэнэ бол тээ. Энэ хугац юм уу таны өөрөө? Аа за. Хайхантэр уу. Оон цат. Оон тийш дээ. Ага ирээд юу хийх вэ? Ай тав өдрийг ааа оо за тийш шалууд таны Төрөний таны хэлдэг нөгөө хоёр зүрд зүг байгаа үстэ ажил хэвэл нөгөө хур хөлөл ам тосноо гэх те эцэг ичээвэл заяа чинь энэ үгнүүдийг ингээ Монголд бол зөндөө сонсчихсан аа гэжсэн. Тэгэд энэний утга учир энэний тэр цаана хэлэх гээд байгаа санаа гэлийн гадны нотогт амьдэрч ийж л ойлголоо. Монголд байхад зүгээр л ихнэ хайжгаар өнгөрдөг гэж те. Үнэлж чадчих. Mm-hmm.
чи үнэн мэт чи зүг байж чи чи За. За ингээд манай дөвчөгийн подкаст энэ түрүүд өндөрлж байна. За өнөөдөр бол баг ахтайгаа бол туйлын сайхан яриаг бол өрнүүллээ. Тэгээд бас нэг баг ахтайгаа ингээд суугаад өөрийнх нь үзэл бодлыг сонсъё гэж дээрээс хойш бүр бодоод ирсэн. Тэгээд өнөөдөр бол тэр бодлоо л гүйцээлээ. Тэгээд тантай яриа суухад бол сайхан байна. Өшөөч илүү бас яримаар санагдчих байна. За тэгээд таны ажилд өндөрөс өндөр амжилтыг хүсье. Өшөө олон гож том том шагналыг аваад Монголынхоо нэрийг өшөө илүү бүр дэлхийн хэмжээнд өшөө их лүү их гаргахыг хүсэж өрөөж байна. Танд ажил өндөр амжилт хүсье.